Загвар орчин шинжилгээний газрын мэдээллээр 28-наас ихэнх нутгаар хүйтний эрч чангарахыг анхааруулж байна. 28-нд нутгийн хойд хэсгээр, 29-нд баруун болон зүүн аймгуудын нутгийн зүүн хэсэг, төв аймгуудын ихэнх нутаг, говийн аймгуудын нутгийн хойд хэсгээр, 30-нд баруун болон зүүн аймгуудын нутгийн зарим газар, говийн аймгуудын нутгийн зүүн хэсгээр, 12 дугаар сарын 1-нд баруун аймгуудын нутгийн зарим газраар цас орж цасан шуурга шуурна. Салхи 28 30 12 дугаар сарын 1-нд нутгийн зарим газраар, 29-нд баруун болон говийн аймгуудын нутгаар секундэд 14-өөс 16 м хүрч ширүүснэ. Агаарын хэм 28-наас ихэнх нутгаар хүйтний эрч чангарч дархтын хотхоор завхан заг байдар голын эх идэр дэс голын өндөгөөр шөнөдөө хасах 40-оос хасах 45 хэм. Өдөртөө хасах 21-ээс хасах 26 хэм. Алтай хангай Хөвсгөл Хэнтийн уулархаг нутаг хараа ерөө туул тэрэлж Хэрлэн голын өндөгөөр шөнөдөө хасах 30-аас хасах 35 хэм, өдөртөө хасах 15-аас хасах 20 хэм. Хангай нурууны өвөр бэлэг говийн бүс нутгийн баруун өмнөд хэсгээр шөнөдөө хасах 14-өөс хасах 19 хэм, өдөртөө хасах 5-аас хасах 10 хэм. Бусад нутгаар шөнөдөө хасах 20-оос хасах 25 хэм, өдөртөө хасах 10-аас хасах 15 хэмийн хүйтэн байна.